За, бүгдэнд нь сар шинийн мэнд, сайхан шинэлцгээ үү. За, өнөөдөр энэ дуржилынхаа анхны бичлэгийг хий. Аппд ажиллаж койн цуглуулах боломж байдгүй, эрг сөрөг тал нь юу вэ гэд надад маш их асуулт ирдэг. За, аппд application дотоод тиймээ application-ээс койн цуглуулах боломжнууд байдгаа. Тэгтээ одоо нэмэх хасах талтай. За, тэрийг би эхлээд бичлэг эхлэхээс өмнө хэлээд өгье. За, нэгдүгээр application-уудын нөгөө нэг application-ээр цуглуулсан койно хаашаа татах вэ гэдэг нэг асуудал байдий. Тэгээ ихэнх application-ууд болох тон зэрэг юун дээр нөгөө PayPal дээр PayPal гэд нэг төрөвч рүү байдээ тийм ээ, онлайн төрөвч рүү татах ихэнх ердөөсөө баг бодлоч 80-90% нь тийм PayPal руу татах аюутай байдаг. Болцолтой ч гэмээр юм уу одоо тийм нөхцөлтэй. За, тэгэхээр PayPal гэдэг төрөвч маань Монголд бол бүртгүүлээд болчихно. Айгүй бол мөнгөч татчих болно. Гэхдээ хамгийн хэцүү юм нь PayPal чинь заавалчгүй нөгөө бичиг баримтны баталгаажуулт хийдэг. За, бичиг баримтын баталгаажуулт хийх гээд гэрийнхаа хаягийг явуулахтаа зэрэг одоо жишээлбэл PayPal мөнгө цуглуулчих сууж идэг тийм үү. Тэгэл яг нөтгийнхаа бид нар чинь PayPal-д байгаа мөнгөө өөрийнхөө банкны карт руу татах болно шүү дээ. Тэгээ банкны карт руу татахад заавчгүй гэрийн хаягны баталгаажилт хийгддэг. За, гэрийн хаягны баталгаажилт хийх гэнгүүт PayPal тана энэ нэригүнд эригүнд гэдэг юм үү те тана энэ бүсэд ажиллахгүй гэсэн бичиг гараад ирдэг. Тэгэхээр PayPal бол манай одоо Монголын засгийн газартай тийм гэрээ хэлцэр хийгдээгүй. Монголд тэр төрөвч ажиллахгүй. Тийм болохоор тэн дээр тэгж цагаа өрөөд тийм ээ application дотоод янз бүрийн тэр юу яагаад coin цуглуулад эсвэл одоо янз бүрийн доллар цуглуулад PayPal руу татна гэсэн ойлголт байхгүй шүү. За, тэр постууд яваад идгээ PayPal Монголд болдгоо гэх тэр хотлаа шүү. За, хэрвээ ямар нэгэн шалтгаанаар хүн гадаадд байж байхдаа одоо Америкт байж байхдаа ч гэдэм нь Канадад байж байхдаа Европын холбоонд ч гэсэн зарим орнд нь болдгүй. Оросд байж байхдаа PayPal нэгээд гэрийнхаа хаяг маягийг бүгдийг нь одоо тэр амьдарч байгаа газрынхаа хаягаар баталгаажуулаад тэндхийн банкны картаар холбоод ингээд бэлэн болсон PayPal-ыг бол яг Монголд гэт мөнгө цуглуулах юм койн цуглуулж болдог байж магадгүй. Гэхдээ койнууд бол тийм нэг юу ядгүй шүү дээ. Ер нь PayPal нэг тийм характер одоо гүйлгэм үйлгээ хийгддэг тийм криптовалютын бирж, криптовалютын бирж юм уу, криптовалютын валют гэж ойлгож болохгүй. Энэ бол фиатны буюу долларын тийм төрөвч байгаа. Одоо интернет төрөвч гэсэн. Тэгэхээр энэ дээр тийм буруу ойлголт яваад ийн лээ. За, дараагийнх нь application-ууд ихэнх нь ер нь Coinbase руу татдаг. Яагаад тэгтгий би сайн мэдэхгүй, зөвхөн нөгөө Coinbase чинь минимум их багтаа болоод ихдэг байж магадгүй. Coinbase руу ер нь 100 ч coin, 200 ч coin хооронд нь Coinbase-с Coinbase руу бол ерөөс хідэн ч coin хамаагүй явуулчихдаг шүү дээ. Үүнд юу вэ? Зарим нь бүр шимтгэлгүйч явдаг юмнууд байдаг, аккаунтууд байдаг. За, тийм болохоор Coinbase руу application-с татах юмнууд боломжууд маш их байт юм а. За, одоо гурав дахь нь болох тон зэрэг application-д их багаар өгдөг. Coin-ыг маш их багаар өгдөг. А, хуурамч application бараг 98%-тай. 2% нь ер нь зөв байдаг. А, тэгээд coin айгүй их багаар өгдөг. За, дараагийнх нь дөрөвдөх нь болох тон зэрэг application-с шалтгаалаад зарим application бол ерөөс арай дэндүүх рекламатай. Ерөөсө бараг л худалчинд нэг даралт хийгээл дараагийнх нь нэг жоохон coin аваад дараагийнх нь реклама. Тэгээл дахиад реклама гэл ингээл ерөөсө зар реклама нь бол арай дэндүү их. Тэгээд рекламных нь хугацаа нь айгүй удаан. Тийм болохоор одоо юу гэдэг маш их хугацаа алддаг тий. Их цаг алдчихж их багаар авдаг. Тийм болохоор би танарт application-ыг тэр болгон одоо энэ их сайн, энэнд ажиллаараа, эндээс coin зөвлөлөөрэй гэж хэлдэггүй. Яагаад гэвэл ерөөсөө маш их хугацаа барж ийж, тэгээд дараа нь аюул жоохон coin авдаг учраас. За, тэгтээ бүр огт байхгүй юу? Ерөөсөө application-эс coin зөвлөх ямар ч боломжгүй юу гэвэл бас үгүй.
өгдөг тийм яг боломжийн бага ч гэсэн боломжийн ямар ч одоо найдвартай тэг хуурамч биш аппликейшнүүдийг би аппликейшн хоёрхан аппликейшнийг би өнөөдөр хэлж өгнө. Хэрвээ нэг аппликейшнд нь ажилладаг хүн бол баг тэгэл өөрийг ажиллах ямар ч боломжгүй гэсэн. За одоо хэдүүлээ цаашаа хараад тэгээд би тайлбарлаад яваад байна. За энэ одоо аппликейшн бай тийм ээ. Энэ одоо энэ блейн гэвчихсэн. Блейн гэж унших юм болов. Нөхөн аваг украинд их моо юм билээ. Гэхдээ юунд англи хэлэндээ их моо юм билээ. Эцэг би англи хэл ерөөсөө мэддэггүй шүү. За тэгэхээр энэ юуны биткойн плас гэд хэлсэн мэддэг. Энийг нэг ийм одоо манай хүмүүс зөндөө ажилладаг энэ дээр. Одоо би энийг энэ юуны админ гэсэн. Энэ админы нийтдээ 4, 6, 7 юу байгаа. Аппликейшн байгаа. За энэ аппликейшнийг нэг нь бүгдийн татаад тэгээд нөгөө татсан койнууд нь одоо энэ 6-7 тоглоомыг тоглоод цоглуулсан койнууд нь бүгдөө нэг дансанд ордог. Ярс нэг болж харагддаг. Тэрнээс биш тоглоом болгон дээр өөрийн данс байдаггүй. Тоглоом болгон дээр өөрийн данс байхгүй. Ерөөсө бүх тоглоомнуудыг тоглоод бүх тоглосон тоглоомнуудаас орж ирсэн койнуудын бүгдийг цоглуулж агаад тэгээд дараагийнх нь яах нь вэ? Тэгээд тэрнээс шууд койн бейс руу татдаг. Хөөр төрөвч рүү татчих болохгүй. Тэгэхээр хэрвээ энэ аппликейшн дээр койн цоглуулах гэсэн хүмүүс бол яах нь вэ? Заавалчгүй койн бейстэй байхаас арга байхгүй. Койн бейс бүртгүүлсэн мэйл хаягаар чинь эндээс койн нь явдаг. За 7 хоногт нэг удаа татна. А 7 хоногт нэг удаа татчихвал тэгэл дараагийнх нь 7 хоног дахиад цоглуулж чад татдаг. За ойролцоогоор бол энэ их баг ойролцоогоор нэг 7 хоногт 1, 4, 5 тоглоомын тоглоход бүгдийг нь бол тоглохгүйгээр бүгдийг тоглох юм бол ерөөсөн хүнд цаг өргөчгүй. Тэгэхээр хамгийн сонирхолтой 5 тоглоомын тоглоход л нэг 7 хоногтээ 1300 сатош лавдیں۔ Ер нь ойролцоогоор 1000-1300. Монгол мөнгөөр бол одоо хэд хэдий өнөөдрийн ханшаар нэг 150-164 гэсэн үг. А тиймээ яг уу юванда биткойны үн өснө гэж бодоод тийм ээ 7 хоногт 1300-аас 1200-аас 1300 гээл 1500 ч юм ингээд цуглуулад яваад байхад сардаан бол одоо яах нь 1300-аар бодход нэг 4200 сатошиг сардаа цуглуулах нь энэ тоглоомноос. За тэгээд одоо би энийг ингээд гүйлгээ танарт харуулъя. Яг ямар тоглоомнуудыг танд эхлээд олоод хараатаарай. Яг ямар тоглоомнууд энэ админы хитэн тоглоомнууд вэ? Ямар тоглоомнууд байдгийг. За тэгээд би дараа нь ямар юм дээр анхаарахыг хэлээд өгч. Ягаад гэвэл энийг нөгөө бас хамаагүй өвчлөг хийж болохгүй YouTube дээр. Тэгээд энийг зүгээр хараад яваад байгаа. За сая миний төрүүчийн харуулсан энэ юунууд бол одоо энэ доотл төр энэ ингээд 8 ширхэг тоглоом нь тий эднэр бүгдөө нэг админы сая юунууд байгаа. Тэгвэл энд нэг асуудал байсан. Зарим хүмүүс нөгөө юун дээр Apple-ийн утсан дээр болохгүй байх гэж ах шиг байлээ тийм ээ. Юун дээр iPhone дээр болохгүй байх гэж ах шиг байлээ. Android дээр болж ийн гэж ах шиг байсан. Тэгэхээр тэрийг та нар өөрсдөө Android дээр зарим нь татагдаа зарим нь татагдахгүй байх гэж ах шиг байд. Тэгвэл зэрэг энэ 8 тоглоомыг тоглоход яг уу хэрвээ нэг 6-гийн тоглоход 6 биш юм аа 4-ийн тоглоход л 5 ширхгийн тоглохтол нэг 7 хоногтой 1300 орчим сатоши цуглуулад авах. За хэрвээ 8 бүлэнгийн тоглол мэдхгүй гэхдээ маш их цаг ордог. Зүгээр яг хуу төгжрэлд явж байгаад тийм машин сууж байхдаа юм уу эсвэл ямар нэгэн нэвтрүүлэг үзэж байхдаа тоглоод яваад ич болно. За дараагийн нэг дутагдaltaй тал нь шүү дээ. Утасны нөгөө цай их эзэлдэг. Тоглохлоор нөгөө тэнрөө бас айгүйх юмнууд ингээд мэдгэдэггүйгээр ингээд татгатаад идэв. Тийм болохоор би бол яг өөрөө ха барьдаг утсан дээр тоглолдгоо ерөөсөө энийг.
Ягаадгүй дороо одоо нөгөө дүүрчээд ийн гэсэн. Тэгэхээр яг ямар нэгэн тийм хэрэггүй мөө тэмээ нэг ойч гэдэг юм уу нэг утас ээдэж штий тийм үу хууч утас шинэ утас аваад хууч нь хэрэггүй болсон чи хүмүүст байж идэг зарим нь бол одоо нэг ямар нэгэн утасаар ярих боломжгүй ч юм уу тийм ээ тийм нэг утсан дээр надад нэг тийм хууч утас байдий. Би тэр утсан дээр Wi-Fi-тай холбочоод Wi-Fi-та ерөөс утас энд бол нэг утсны SIM карт март юу ч авахгүй зөвхөн Wi-Fi интернеттэй. Тэрэн дээрээ би энэний тоглоомнуудыг татчихад заримдаа кино мөн үзээ сурж яхад шиг үсвэл нэг ээшээсээ унаанд явж яхад ч юм уу тий тоглоод идэхий. Нэг тийм арга байна. Тэгэхээр та нарт хэрэг сайн бодолцоороо эсвэл хэрвээ энийг өөрөө утсан дээр тоглож байгаа бол ерөөсөн мөнхийн л нөгөө юунуудаа утсаа цэвэрлэхгүй бол тэгээд нөгөө утсын манд дүүргэж хайчаад идэх. Тэгэхээр ийм хасах талтай. За одоо энд бүртгэл дээр та нар бас нэг анхаарах юм ба. Ямар ч ийм аппликейшн бүртгүүлэхдээ Google ч юм уу Facebook хязгаартай хэрглэж байгаа. Ер нь бол дэмий байдаг. Дандаа мэйл хаяга нөгөө нэг би хэлдэг штэ та нарт нэг запаас мэйл хаяг байх ёстой шүү гэд. Нөгөө банкныхаа юм уу эсвэл юуныхаа тэрэдийнхаа ч юм уу эсвэл X-метагаа холбоцсон мэйл биш. Ямар нэгэн запаас мэйлээ рэ бүртгүүлж болно. А тэгээд эсвэл тэр запаас мэйл үгүй маа гэлээ гэхэд Coinbase-тэй бүртгүүлсэн юугаан бас байж өгдөг чинь энд өөр мэйлэр холбочвол Coinbase руу явуулдаг болоо яадаг бол би мэдэхгүй байна. Ямар ч та нар ажиглаараа Coinbase руу мэйл хаягаар яваад идэв. Тэгэхээр хэрвээ энд бүртгүүлсэн мэйл хаягаараа Coinbase руугаа явж болохгүй байвал яг нь Coinbase бүртгүүлсэн мэйл хаягаараа бүртгүүлчих болно. За тэгээд эн чинь шууд нөгөө тэр Coinbase руу чинь 7 хоног болгон татагдаад яваад байгаа. За энэ бүртгэл дээр нэг юм махаараа. Тэгэхээр ямар ч юм утсан дээрээ негийг татсуулгачаал. Тэгээ эхний удаадаа бүх тоглоомнууд нь бүртгүүлнэ. А дараа нь аяндаа ингээд нөгөө бүх тоглоомнд бүртгэл нь олох тань зэрэг яг нөгөө мэйл хаягаа бичээл нууц үгөө бичээл бүртгүүлч. Ядаад ах мөрөөсө байхгүй. За ингээд цаашаа би нэг яваад юу болж гинүү цаана. За одоо энэ дээдл дээр хардаа get started гэдэг дарга. Тэгэд get started гэдэг дарангууд чи сая нөгөө өнгөрөд явцсан мэйл хаяг гарч ирж байгаа. Хэрвээ одоо жишээлбэл ингээд хүмүүс утас цэвэрлэхдээ энэ тоглоомнуудыг устгахчаад тэгээ цэвэрлчихэд дахиад суулгангууд get started дээр дарж ийж заавалчгүй нөгөө аккаунт руугаа орж тоглохгүй болвол нэг хүн надад тоглоолсэн гэсэн чи нөгөө нэг логин хийж оролцгоогоор ингээд тоглоод идэх. Тэгэх юм бол та нарт нөгөө coin ч орж ирэхгүй зүгээр цагаа хий алдна гэсэн үг шүү. Тийм алдааны хүн гаргасан байс. Тийм болохоор заалчгүй get started гэж орж ийж орсон хойно тоглож эхлэх шүү play гэж. Яг одоо ингээд ороод play-г л тоглох юм бол тоглоол байх ганцхан нөгөө coin ч яах нь цоглохгүй байх нь шүү. За цааш нь хараа хэдвлээ. За одоо ингээд орцсон үед бол ингэж харагдана. Энэ дээдл дээр хараа 431465 гээд энэ одоо нөгөө бүх тоглоомнуудаасаа нийлсэн байгаа баланс чинь. Тэрнээс биш ганцхан энэ тоглоомны баланс бол биш. Бүх нийлсэнд байгаа юуны чинь тоглоомнуудын чинь баланс. За тэгээд энэ 100 гар талын энэ одоо энэ дотор байгаа энэ дотроос нь заавалчгүй татаж дараагийнх нь татаж яваад байгаа. Тхиим бол нөгөө өөр юм руу орохгүй гэсэн. Тэгээ түрүүний миний харуулсан дээрээс яг ямар ямар тоглоомнууд байна гэдгийг харна үз тийм ээ. Энд тартаа More Games гэвчсэн байгаа. За тэгээд энэ хурдан дээр нөгөө settings-ын дээр нь дараад тэнд өөрөө юугаа хадгалах нь юунага мэйл хаягаа тэндээ Coinbase-ийнхаа мэйл хаягийг тэндээ хадгалах гэсэн. За цаашаа явъя хэдүүлээ. За одоо энэ ингээд саяг шиг ингээд тоглож байгаа үед тогсны дараа энд ингээд зар гарч ирдэг тий. Энэ зарыг нь бол ерөөсө үсгэхээс өөр ямар ч арга байхгүй. Ягаад гэвэл энэ зарыг чи үсгэхээ төлөө бидэрт coin өгч байгаа гэсэн. А тэгээд энэ зарлуун даарж янз бүрийн юмнууд бити бүртгүүлээрээ. Тэгж ерөөсө хэрэггүй. Ягаад гэвэл энэ зар нь бол хэрэгтэй хэрэггүй амар одоо тэр нэг өдөртөө бараг $200-$300 орно морно гэсэн тоглоомны зөндөө байдаг. Тэд нар бол бүгд хотлаа шүү. Тэрэн битээ цагаа алдаараа. Энэ зарыг бид нар зүгээр үзэл цаашаа явна гэсэн.
За одоо ингээд энэ зав чинь зарим нь бол нэг айгүй хурдан, зарим нь бол нэлээ удаан. За одоо харж ийн хардаа энэ баруун дээд өнцөг дээр чагтлдаг чагт гарын гартал энэ зарыг одоо харах юм биш. Сая их шиг над шиг ингээл хараад сууж яах. Тэгээд энэ дээд талын баруун дээд өнцөг дээр гарч байгаа чагтыг гарсны дараа тэр чагтан дээр дараад тэгээд цаашаага одоо тоглоно гэсэн. За одоо энэ ингээд тоглоом нь явчих. За тэр дээд талынхын хөвчмнүүдийг ингээ хаачаарэ. Аюу яахгүй шууг ангуу байхын тулд тий. За одоо би тэгээд нэг хэн удаа тоглож байгааг нь харуулъя. Тэгээд нэг тогсны дараа зар гарах нь заримдаа болохоор гайгүй ээ, заримдаа болохоор аюу удаан зар гардаг. За одоо би энэ ингээ тоглож байгааг нь харуулчихлаа. За ингээд ихний левел дууслаа тийм. За одоо дараагийнх нь хэдүүлээ хар. Энд дээр одоо би тайлбарлаж. За ингээд сая миний тогсон чинь тэр дээд талын хараа 433138 гээд энэ рүү нэмэгдчихэ. За тэгээд нэг хэсэг тоглож итэл чинь хугацаанд дуусч. Тэгээд хугацаанд дуусаад одоо жишээлбэл энийг маргааш тоглоно гэж хараад ир. Тэгээд дараагийнх нь тоглоал маргааш тоглоно гэж гарч ирж ил бүгдийн тоглоал яг 24 цагт нэг удаа тоглох юм шүү. За тэр тэгээд дээд талд нь сая 300 юм уу сая 400 мянга сая 400 сая 200 300 одоо нэг одоо орлтын жишээлбэл нэг гэсэн үг сая 433138 гэдэг маань 1433 сатош болчоо гэсэн. Тэгэл энийн 7 хоногт нэг удаа татаад яваад байна. За одоо ингээд энэ дараагийнх нь өөрийнхөө аккаунтн дээр юунд юунуудаа мэйл хаягнуудаа бүгдийг шалгаарай. Чиний хаяг чинь зүг байна уу, буруу байна уу гэх мэдээлэлгээр. За ийм нэг аппликейшн байгаамаа. За энэ бол бараг нэг миний битгий 2 жил болж байгаа. За сая би энэ More Game гэдэг дээр нь дарангуул хараа. Ингээд тоглоомнууд нь гараад ирсэн байна. Тэгэхээр яг оо энийг ингээд сонирхсан хүмүүс нь юу яануч те сонирхсон хүмүүс нь энийг ажиллаараа ингээд байж байгаад янз бүрийн ийм хардаа юунууд гарч ирдэг. Одоо жишээлбэл TikTok-ыг хэрвээ юу яах юм бол те дагах юм бол 500 зоос өгч гэдэг юм уу. Тэгээд ямар нэгэн баяраар одоо ялангуяа энэ Валентины баяраар ч юм уу шинэ жил мэлэр заримдаа ийм нэг ийм урамшууллын юмнууд гараад ирдэг. Тэрийг олж хараараа. За ингээд нэг ийм 8 ширхэг юу тоглоом байдیں۔ Тэгээд тэрийг өөрсдөө мэдэрээ өөрсдийнхөө сонирхсон 3 инч тоглож болно, 4 инч тоглож болно. Тэгээд надад бол одоо зарим нь ерс таалагддггүй. Би ерөөсөө нэг тоглосон 2 3-ын л хай энэ тэнд төвчрөлт мөчрөлт явж явах та ч юм эсвэл унаа тэргэнд явж явах та эсвэл ямар нэгэн телевизээр юм үзчих хооронд хаяа тоглоод тоглолдог тал би. Яг нэг жоох уйдаага гарах гэж. Тэгэхээр эндээс бас ингээд мөнгө юу coin аваад авах боломж байдаг нэг юм application байгаа. Тэгээд доотлолт нэр Bitcoin Plus гэд гараад ир би доор нь юу тавьчих. Линк. За ингээд явж исэн. Одоо энэ нэг ийм хэлбэрийн тоглоом байгаа. За би дараагийнх нь хэлбэрийн тоглоомыг хэлээд өгье тээ. За энийг та нар мэдчихэ тээ. Энэ админ хоёрхан байдیں۔ Нэг нь болохоор энэ Litecoin, дараагийнх нь болох тон зэрэг энэ Bitcoin Cash. За Bitcoin Cash нэг хэсэг нөгөө юунд байдг байсан штэ. Манай тэрэд юм уу X Meta энэ төр байдаггүй байсан. За энийг болох тон зэрэг харин бас ганцхан coin base руу татдаг байсан. Одоо юуруу X Meta энэ төр рүү татдаг таатал болсон болоод байгаа юм шиг байли. Гэхдээ яг би энийг нэг хэсэг ажиллаж чад хайцсан байгаа. Яагаад хайцсангүй л хитрхээ баг өгөөд хитрхээ их реклама гараад ахаар хайцсан. Зөвөр яг хөө энэ биткойны койнуудын үн унаад ирэхээр арай жоох ахиухан өгдөг тал биш шүү. Тэгэхээр энэ хоёрыг яг хөө татаад ажиллах гэсэн хүмүүс нь ажиллаарай. За тэгээд өнөөдөр ингээд бичлэгээ би дуусгая. Яагаад гэвэл ерөөсөө миний одоо эрдөөсө хоёрхан арай гайгүй гэж та нарт зөвлөх ийм аппликейшн хоёр л байна. Тэгээд ер нь бол
би их тийм сонирхолтой биш аппликейшнс койн цуглуулах. Ягаад гэвэл би түрүү хийсэнтэй ингээд утас нэгдүгээрт айгүйх амар утасны ой санамж дүүргээд идэх нэгдүгээрт, хоёрдугаарт нь маш их хугацаа ордог. Тэгээд айгүй бага өгдөө. Тэгэхээр яг та нар тэр яг тэ 7 хоногт 1700 сатоши авчиг төрөнийхийг тоглоороо. Энийг яг тоглоод үзээрэй. Тэгээд таалагдвал тэрлүүлж, таалагдахгүй бол тэрлүүлж, тийм ээ. Энийг болохоор шууд трейдер юм уу эсвэл X бета руу Bitcoin Cash-ээр эхнийх нь болохоор Litecoin тэгээд тэр төрөний би хийсэн харуулсан. Энэ болохоор Litecoin. Тэгэхээр энэ дээр болохоор Litecoin-ийнхаа хаягийг тавина тий. Энэ дээр болохоор Bitcoin Cash-ийн хаягийг тавина шүү. Bitcoin биш. Энэ өнгө нь өөр аа. Тэгэхээр Bitcoin Cash-ийн хаягийг тавиад тэгээд ийм нэг ийм хоёр application байдэм аа. Тэгээ миний group дээр нэрийн юунууд нь яваад байгаа харагдана лээ. Линкнүүд нь яваад байгаа харагдана лээ. Тэгээд тэр өөртөө ороод яагараа. За тэгэхээр одоо ер нь хід би та нарт дүгнэлт хэлээд үгүй тийм ээ. Би нэмэх хасхнуудыг нийлжлээ. Ямар муу юм байдаг, ямар сайн юм байдгийг хэлээд өгчлөө. Хаашин татах боломжтой гэж хэлээд өгчлөө. Гоё юм биш. Тэгэхээр би энэ бичлэгний доотл дээр нэг хоёр аппликейшнийг нэг л линкийг тавиад тэгээд юу ячиг орчих. Тэгээд энэ бол цэвэр та нарын өөрсдийн чинь л яах нь. Өөрсдийн чинь л одоо ажиллах уугүй юу гэдгийгээ сонгох сонголт байгаа шүү. Тэрнээс биш энэ дээр ажиллаараа гэдэг ахын бол ерөөсөө байхгүй. Янз бүрийн эмээ тийм эрфрал энэ тэр их юм ерөөсөө байхгүй. Зүгээр шууд Google билээ ерөөч юм уу хайшаага ороод татчих. Зүгээр яг тэр iPhone дээр зарим нь болоо зарим болохгүй нэ гэж хэлээ. Тэрийг та нар iPhone төгс өөрсдөө мэдэрээ. Android дээр бол бүгдээрээ болдгий. Цагийнхаа боломжоор яг 3 юм уу 4-ийн тоглоод ахад болно. Заримдаа би жоохон хөөхд мөхөд энэ тэр уйдахгүй бол тээ ганц л тоглоулчихэд гэмгүй. Гэтэ нөгөө бүх төр тоглоулахаар зарын үцгээсээ цалахураад итгэж тоглож өгдөггүй гэд нэг мэдгийжсэн. Тэгээ та нар өөрсдөө шийдээрээ. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Бүгдэнд нь амжилт. Thank you.